Үс татсан болно гэж юу ч бодоагүй. Тэгээд амар гоё жинхэнэ аттан болно гэж бас бэдэ юм байна. Ти манай ээж аттан болсон байгаа. Тэгээд нүхрмэн гүйлээ. Тэгээд баярлаа бүгдээрэнд нь маш зөндөө юм авчирчихсан. Номинда авах баярлаа. Яа үнээр гайхалтай байсаа. Тэгээд ийм юм болно гэж юу ч зүйтлээчгүй явсан. Яг гогт бол нүлээ. Мэдээж бас сандралтай байдгүй яах вэ? Хүлээлттэй. Энэ хүүхдүүдтэй нэг хүмүүс бүгд тэ юм загцсан. Тэгэл тэр нь биелүүлэх зоригтой. Тэгэл тэр нь биелүүлэх юмсан гэсэн эрдэмтдтэйгээ заах гүйлээ. Тэгэл ер нь яг зүгээр хугацаа бол боломж юм байна. Зүгээр цагаа хуваарлаад ингээд явуучих бол боломж юм биш үү? Ер нь болохгүй юм байхгүй юм байна. Та хэдсэн бас азтан болоод тэгэл ингээд бүхэн боломжтой байна гэдэг юм. Манай гэр бол бас нэг орд байсан байж байгаа. Тэгэл бас тэрэндээ зориулаад бас тэр ажилдаа зориулаад бас нэг хөрөө эн бакета хөрөө бас дэлхийн брэнд болсон энэ бутертервиг бас эндээс олж авсандаа бас баяртай байна. Өмнө нь хав зүгээр ах юмсан гэсэн бодолтой байсан. Тэгээд эндээ бас энэ нэвтрүүлэг оролцож бас хүсэлт маань биелдэг гэдэг байдлаар бас харж байна. Тэгээд яг хав зурагт бусад одоо бас гэр бүлийн хэрэгцээт бараа компьютер гэдэг юмуд бол бидний одоо өдөр тутмын амьдралд бол үнэхээр хэрэгцээтэй. Тэгээд тэрнийг хэрэг бол авч чадсандаа бас манай гэр бүл баяртай байна. Хурдан хүснэ. Speed 130. Сандра миний хүү захла. Таама. Золбоо юу заглаа? Аа, ноутбук аваад цүнхтэй. За. Заама. Оо, маш их ярьсан. Бид нэр зурагтай нөгөө нэвтрүүлгийг үзээгүй байсан. Тэсэн бүтэн сайд төр бид нар яриад хэлсэн чинь бөөм баярлалцаас бид нар. Тэгэл хин хүүхүү яа хаана болох юм бол гээд бүгдээрээ зүгээр тэр оройчон гоё яриа гэж хэлсэн. 130 секундэд гүйж хүүхдүүдийн загсан, гэр бүлийнхнээ загсан юм аавна гэдэг бол их сандардаг юм байна. Бас их хугацаа хурдан өнгөрдөг юм байна. Захиалга ер нь чэйдсэн байсан. Тэгэл ер нь аваад ирсэн. Тэгээд энэ юм нь бас номингийн юу яжсэн. 2020 онд Япон аялалт хийхээ сагнууллаад одоо тэрний дурсгалын зүйлийг бодвол юм олимпийн Токиог олимпийн жижигрүүлсэн медаль өгсөн юм. Хатгалаатай байдаг юм аа манай. Карачигаа азтангуудад хэлэхэд ер нь маш их сандардаг юм байна. 50 байхад хэрэгтэй юм байна нэгдүгээр. Хоёрдугаар сайн авах юма төлөвлөд цаг хугацаагаа сайн баримтаад тэр цаг хилж байгаа тоогийн сайн сонсох хэрэгтэй байна. Би бол бараг сонсч амжихгүй л гүгээд гараад ирж байлаа. За ингээд азтан босондоо номингийн хамт олондоо маш их баярлалаа. Би өөрөө бол манай гэр бүлийнхэн азтан босонд бүгдээр маш их баяртай байгаа. Тэгээд 30 жил нь болж байгаа номингийнхаа ажилчин албан хаагч бүх хүмүүст ажлын өндөр амжилт хүсээд эрүүл их сайн сайхан бүхний дэдэг хүсэн өрөөё. Яг гүүхэд бол бас яг хүн бол яг ер нь хийдэм бол яг ингээд их тайван байж л юмаа цуглуулах гол. Тэгээ түрүү чинь нэвтрүүлэг дэрвэсэн шиг хүн тайван байвал зоц чинь дүүрнэ гэдэг шиг. Тэ бас дээрэс нь эн чинь хордон юм гэдэг чинь хордон бах үстэй. Яг өөрхөн авъя гэсэн гол юмаа аваад тэгээд бас хот хүчээ бас зөв хуваарлаад явбал бас илүү боломжтой болов бодож байна. 130 секунд гэдэг бол маш их хурд хугацаа. Тэгээ энэ их хугацаа би зөвхөн 130 секундын гүйж олж мэдэрч байгаа нь ингээд миний хөлс бүч гарч байгаа. Энийний цаана энэ байгууллагын ажилчид, жолооч, үйлчлэгч хэн байдгийг те одоо энэ ерөнхий шоу зохион байгуулж баг хамт олонний хүч хөдлөлт илүү хэрэг мэдэрч чадсан байгаа. Бас яг дараа дараагийн ирж байгаа тэмцээнд оролцож байгаа азтан болсон хүмүүс маань яг юмаа зөв хуваарлаад яг авъя гэсэн юм аваад цаг минутанда амжилтсаар хэвчих юм да. Номын дэлгүүр маань одоо 30 жил болж байна. А яг би ч гэсэн ялгаагүй байнгын үйлчлүүлэгч. А гэхдээ энэ
байгуулгын 30 жил гэж боловч энэ байгуулгыг бас цаана байгаа ажилчид хамт олон бүрийн хөдөлмөр хөс шингэж байгаа. Тийм болохоор одоо та бүгдийн маань ажил хөдөлмөр бас өндөр. Тэгээд үргэлж нар мэт мандан бадарч явах болтугай гэж хүсэе те. Имейл сонгосон байгаа. Тэгээ гол нь би одоо хүүхэд бахийн 3 настай байна. Анх удаа цирк үзчихсэн гэж таага. Тэгээ циркийн бүх үзүүлбэрүүд гараад лээсэн, гараад лээсэн. Уйлал, явъя, явъя л гэдээсэн. Тэгээл нөгөө морьтой үзүүлбэр гараад ирсэн чи морь гээл одоо их баярлал одоо тэгэхэд айгүй санаанаас гардгүй. Тэгээ ер нь бол би өөрөө морьнд их дуртай. Тэгээд ганц нэг цөөхөн тооны хадуутай. Тэгээ хөдөө очиж бас нөгөө унах зорилгоор одоо өөрөө идэлж ашиглах зорилгоор имейл жишээлбэл авсан байна. За тэгэл энэ Xbox одоо манай хүүхдүүд жоохон тэгээ тэднэрт одоо тоглоулах одоо бас утсыг баг үзүүлэх зорилготой л тээ. За ингээд Номо Холдингийнхаа хамт олонд 30 жилийн ойн баярын мэнд төргээд энэ сайхан арга хэмжээг бас зохион байгуулж жагаад талархалтай байна. Тэгээд цаашдынх нь ажил үйлсэн Speed 130-ийн хурдтай өргөн цар хүрээтэй хөгжихийг хүсэгрээё. Speed 130 жагаад түнээ! Маш өндөр сэтгэл маш өндөр байна. Аргс энэ удаа авсан, яг төлөвлөсөн байсан энэ удаа авч чадсан. Тэгээд тэрэн дээрээс бас нэмээд бас төлөвлөгөөс гадуур бас хэрэгтэй зүйлүүд бас авч чадсан. Баяртай байна. Тэгээд одоо яа манай гэртээ хэрэгтэй биш тэгээд хайрлын тогоомогоо яг битэрэг солигч болох гэжтэй. Тэрийгээ сольж чадсан. Ер нь лаах ингээд номингоос ярьж ийн гэхэд юу Speed 130 гэдгээч баг марцсан юм ерөөсө итгэж чадахгүй. Урд нь иймгүй суглаа хонжуртал ерөөсө алдахгүй байсан. Тэгээ анх удаа ийм мэдээ сонсоод тийм баяртай байсна. Тэгээ одоо энэ удаа өөрсдөө алдсан болсон болохоор яг л үнэн байдаг юм байна гэдгийг бол мэдэрч байна. Тэгээ намынгийнхаа хамт олондод маш баярлалаа. Амар сайн зохион байгуулалттай гоё үйлдвэрлэлээ явуулж байна. Хамгийн бас нэг сонирхолтой нь одоо суглаач нь 69,000 төгрөг дээш байгаа шүү дээ. Тийм. Тэр хамгийн анхны суглааны үнийн дүн болохоор 71,000 төгрөг байна. Тийм. Нэг л ирэх байсан гэсэн үг. За тэгэхээр цаашдаа ер нь бол намынгийнхоо энэ зарлаж байгаа хямдрал урамшуулдаг суглаад хөтөлбөрүүдийг аягүй сайн хүлээж аваад тэгээд яг тэр заасан дүнгээс нь дээш юрнаад худалдаа авалтуудаа хийх юм бол шалгарх боломжтой юм байна. Тэгээд нэг 69,900-аа хүрэхгүй арай бага дүнгийн худалдаа авалтууд хийгээд байсан манад суглааны ирэх хожихгүй явсныг бас мэдэхгүй байсан байлээ. Тэгээд яг тэр өдөр худалдаа авалт хийхэд нөгөө каси манад ажилтнгээ суглааны ирэх нэг ирэх өгч гинээ тэгээд ингээ усны дугаараа бүртгүүлээрэ гэхээр нэг юм бодохгүй бас бүртгүүлсэн. Тэгээд яг тэр нэг л ирэхээр адтан болсон байна. Тэгэхээр бол ер нь бол бүх хүмүүс боломж байгаа шүү гэж хэлээ. Намын 30 жил сонгон үйлчлүүлж байгаа хэрэглэгч бүр 69,999 төгрөгийн худалдан авалт тутамд өөрийн авхаалцсан ба хурд хүчээр 130 секундэд багтаж хүссэн бүхнээ авах урамшуулалт хөтөлбөрт оролцох боломжийг намынгоос танд мэргэлж байна. Таны сонголт, таны боломж. Хурдаа нэг хүснэ. Speed 130.